Яасан бэ? Яа. Ямар вэ? За, ингээд хайран чамдаа зориулаад ийм гоё барь ширээ засчлаа. Вау! Гоё юм арай. Гоё байж тээ. Аймар гоё зассан байна шүү. Даарч орж ирсэн чи эхлээд гоё. Хоолоо идчих. Үү, за. За. Халбага аваад өг дээ хараа. Халбага уу? Мм. Халбага. За маа. За. Мм. Хараа. Яасан бэ? Халуун байсан байж тээ. Халуун байна гэж хүлэхгүй байсан юм ээ. Угаасаа шөлтэй бол юм чи халуун л байж таарна шүү. Мм, оруулаад хүлчлээ. Миний харч харин гоё сайхан борш хийгээ юу да. <laughs> Наа чи нөгөө гурилтай шөл дөө. А, тийм байна. Гурилтай шөл байна. <laughs> Тэгээ харин бас төрөл төрлийн салаадууд бэлдсэн байгаа. Вау. Оо, хараа. Яасан бэ? Гүзээний салаад хийгээгүй юм уу? Юу яриад байгаа юм бэ? Энд ч биш үү харин. Хөө, тийм биш. За. За. Нийслэн салааднаас нэг халбагчдаг юм уу? Хой хой. М? Хараа нийслэл салаад энд байна. Аа, тийм байна. За, нийслэл салааднаас нэг Мм. Гоё юу? Янз юм. Гоё юм. Харин одоо найзууд ирнэ штэ. Дахиад нэмээд салаад 100. Юу яриад байгаа юм бэ? Салаадууд хөгжнөр дүүрэн байна. Дүүрэн байгаа. Дүүрэн байна заяа. Ямар их салаадтайгаа харуул. <laughs> Харин нэг юм байна. Аа. Манай хоёр хэрхүү цэцэрлэгт айл хүүхэд пойлдсон гэнэ. Тэгээ цэцэрлэгийнх нь багш нь залгаад бөөн юм болж. Пойлдоо доо. Тийм. Ямар сонин юм бэ? Нэг л их ёстой доо. <laughs> За яг эрэгтэй хүүхэд тийм байлгүй яах вэ? Миний үе юм чи зодолдолгүй яах вэ? Он гарлаа, он гарлаа. Өө за. Шампанск аваарай хараа. Шампанск за. Шампанск за. За. За, ирж буй 2025 онд амжилт бүтээлээр дүүрэн байхын төлөө гэж оргилуун гарсаа бодвол яа хараа. За. Аягаа ашиглаар, аягаа ашиглаар. За. За, хайртдаа шинэ оны мэнд хүргэе. Миний хайр хамгийн мундаг ээж шүү за. Миний хайр хамгийн мундаг аав шүү за. За. Мм. Үу, гашуун бай. Би чи нэр ууж болохгүй штэ. Яагаад? Одоо нөгөө машин бариад Хадмууд руу явна штэ арай. Өө, тийм шүү дээ. Ойрох нь 200-ын түлхүүр аав. 200 юу? 200-аар яах юм бэ арай? Миний бензээр явчих л та. Э, чиний бензин намдаад байдаг юм аа арай. Өө, би чи нэр 200-ийнхаа түлхүүрийг олохгүй байгаа штэ. Гаражинд тоосон дарагдаа л гэж. Өө, тийм үү. Тий. Тэгвэл юу яа л та? Миний бензээр л зүгээр. Яах юм бэ? Миний G классаар явж идэх үү? Минийхаар явчих л да. Чинийх намдаад байж зам нь муухай гэж би хэлдэг штэ. Үгүй чинийх чинь тавих газар олддоггүй шүү дээ. Чи яагаад Чи яагаад байгаа юм бэ? Ямар сонин юм бэ? Минийхаар явчих. Минийхаар явчих чамд хэлдэг шүү. Үгүй. Чинийх тулаад найз. Чи ямар сонин юм бэ? Яагаад байгаа юм бэ? Чи өөрөө. Зүгээр зүгээр зүгээр. Зүгээр зүгээр. Газар авах гэж явна. Сайн байна уу та? Газар авах гэж явна. Нэ тий. Хэрэлтийг хүлээж штэ. Муу гомдоод байгаа юм уу? За, хөөе. Газар солих гэж явна. Тий. <laughs> Хо хо хо, дөрвөн улирал дэлгүүрт тавтай морил. Дагаа юу? За. Харуулъя та хоёрт. За. Манай гацуурнууд цагаан, ягаан, ногоон, гэрэлтэй, гэрэлгүй, цастай, цасгүй те, тоглоомтой, тоглоомгүй, боргоцой, боргоцойгүй бүгд байна. <laughs> Метр 20-оос 240-ийн хооронд. Тий. Канад технологийн гацуурнууд. Одоо та нар энийг хараа. Бусад дэлгүүрийн гацуурнууд ингээд юу мөчир сэрэг байдаг штэ. Манай гол тийм байхгүй. Гар орохгүй юм. Энэ хараа. Хаста гайхалтай. Тэгээд хамгийн гол нь дүү нараа нааш. Ой. Түр ишилж байгаа чи. Энэ хараа, гацуур авал ах нь эднийг бүгдийг бэлгэлж байгаа. Бүгдийг үү? Бүгдийг ахын дүү. Гацуурны хашаа, гэрэл, ингээд тоглоомнууд, гацуурын орой аймар хүстэй. Тэнгууд хараа, энэ цөмөгч цэрэг энэ Санта Клаус цаа бугануудыг сонголтоор солиод авч болно. Тэр хоёрыг хүртэл үү? Тий. Бүгдийг авч болно. Тийм үү. Нэг гацуур авахд лөө. Тий. Чаргаар гулгадаг. Гулгана. Энэ хараа. Солонгос чарга. Гадуур 35 мянга гэж байгаа. Ах нь энийг 16 мянган төгрөгөөр зарж байгаа. Нэг ширхэг бөөний үнэ штэ. Энэ хараа. Хагарахгүй штэ. Хагарахгүй. Хагарахгүй. Яа. Тий. Та ямар эмоцтой хөдөлдөг чи. Байж дүү нараа. Бид хоёрын дэлгүүрт тавтай морил. Энэ бүх чимэглэлүүдээс миний хоёр дүү сонголтоороо сонгоод авч болно. За, ямар гацуур авах вэ? Гацуураа сонгосноо. Харин хоёулаа мөнгөгүй шүү дээ. Өө хайраа. Яасан? Өнөөдөр чи гацуур авахад муу өдөр юм байна шүү дээ. Тийм үү? Тий. Үу, Яана, тийм уул нь. миний ажлын цаг жоохон хэцүү байгаад байсан. 2 3 гацуур авчихъя гэж бодоод байсан. Уг нь мөнгө нь байгаад байна л даа. Харин тий ээжид ч гэсэн гацуур аваад өгсөн бол. Харин тийм ээ. За, одоо маргааш л авах уу? Тэгье, тэгье. За. Маргааш ирж авахар болсон уу? Анхан тэгвэл маргааш ирэхдээ 2 3-аар сайхан бэлдээд боогод бэлгнүүдэд хамт тавьсан байж. За За, би өөрөө ирээд л яаж одоо бэлдэж яах яах. За. Тий. Амжилт хүсье дүү нар. Баярлаа. Шинэ оны мэнд сайхан баярлаарай. Хоёлаа ажиллаа их. Найр. Йоо, хайраа гэхдээ ямар гоё юм бэ? Ямар гоё хямдхан юм бэ хайраа. Харин дэлгүүр нь янзын гоё дэлгүүр нь тий. Харин тий ядаж нэг авчихсан тий. За, яах вэ хайраа. Хоёлаа чи тэгээс нь эхэлж байгаа хосууд тий. Хоёлаа хамтдаа хичээгээд байвал гоё амьдран заа юу. Түрүүнийх шиг жүжиглж биш жинхэнээсээ тэгж гоё амьдран заа юу. Тийм ээ. Өө тэгвэл хайраа чи ядаж надад нэг амла. Энэ дэлгүүрээс ядаж нэг мод авч өгнө гэж амла. За, амлая амлая амлая. Харин чамд заавал нэгийг авч өгнө заа юу. За, хайртай шүү хайраа. Хөш. Хоёлаа буух уу? Аа. Гацуур зардах өдөр гэж шít. Тийм ч өнөөдөр ганц өдөр амарчвал яа.